Энэ заавар дээр бид MEXC бирж дээрээс худалдаж авсан токеноо Ultima-гийн SMART Wallet хэтэвч рүү хэрхэн илгээхийг тайлбарлах болно. Токеныг биржээс илгээхин тулд хэтэвчнийхээ хаягийг хулах хэрэгтэй. Үүний тулд SMART Wallet апыг нээгээд Ultima Card дээр товшноо. Та хулах тэмдэг дээр товшин үүнийг хуулж болох хэтэвчний хаягаа харах болно. MEXC биржид нэвтэрнэ үү? CSS Wallet Withdraw гэдгийг сонгоно. Хайлтын мөрд Ultima Token-ыг бичнэ. Хуусан хэтэвчний хаяг болон илгээхийг хүссэн Ultima Token-ы тоогоо оруулнаа. Илгээхийг баталгаажуулаад биржээс гүйлгээг боловсруулахыг хүлээнэ. Гүйлгээг боловсруулж дуусмагцдаа токены хэтэвчтэй хүлээн авна. Хэтэвчнээс Ultima Token-оор гүйлгээ илгээхийн тулд таны үдэл Smart ZOS байх ёстойг анхаарна. Smart ZOS-ыг дараах харгуудаар авч болно. 1-дүгээрт танд илгээхийг хэн нэгнээс хүсэх. 2-дүгээрт swapping-оор авах. 3-дүгээрт бирж дээрээс худалдаж аваад хэтэвч рүүгээ илгээх. Smart ZOS-ыг MEXC биржээс хэтэвч рүү илгээх явц нь энэ зааврт заасан Ultima Token-ийн явцтай ижил байна.